Сайн байна уу? За өнөөдрийн манд манай сэтгэлийн чимээ нэвтрүүлгийг танд хүрэхэд бэлэн боллоо. Тэгээд ер нь оны сүүлийн нэвтрүүлэг мөн үү? Энэ оны хамгийн сүүлийн нэвтрүүлэг байна. Тэгээд бас хатдынхаа талаар ярьж байгаа. Сүүлийн манд нэвтрүүлэг өнөөдөр сүүлийн хатд номоо ерөнхийдөө бол дүгнээд хамгийн сүүлийн хаттай танилцуулаад. За тэгээд өнөөдрийнхаа нэвтрүүлгийн өмнө бас танд хэд хэдэн зүйлийг хэл хэрэгтэй байгаа. За хамгийн ихнийхний үйлэр маань цахим аягууд байгаа. Манай веб хуудас маань www.md1dundurzurasradio.com сайт байгаа. Манай YouTube хаяг маань болохоор md1zawadradio байгаа. Мөн email хаяг маань болохоор md1radio@neurtech.com байгаа. Мөн бидний бас Facebook таны үзэж байгаа Mongolian Diaspora гэсэн хаягаас гадна бидэнд хуудас байгаа. Хуудсын маань нэр Mongolian Diaspora Internet Radio Station гэсэн нэртэй байгаа маа. Тэгээд өнөөдрийнхээ нэвтрүүлгээр бид сүүлийнхээ нэвтрүүлгээс ярьсан шүү дээ. Сүүлийнхээ нэвтрүүлгээр та бүхэндээ нэг бэлгийг бэлдсэн. Тэр юу гэхээр Казан бид нар хамтдаа төгөлдөр хуурч Мөвтуягийн сайхан CD-нээс та бүхэнд бэлэг болохоор бэлдээд байна. За бэлгийг яаж тэгээд ямар болсоор авах боломжтой байлээ. За бид танилцуулъя. А тэгээд бид бүхэн болохоор ерөнхийдөө маш олон хаттын тухай ярилцсан, хатан ухааны тухай маш их зүйлийг суралцсан. Тэгээд та бид бүхэнтэй байсан хугацаанд хатан ер нь ямар хүн байвал зүгээр вэ? Хатан ухаан гэж ямар ухааныг хэлдэг вэ гэх тухай. Хатан ухааны тухай та өөрийнхөө маш гайхнаар өөрийнхөө үзэл бодлоор тодорхойлж манай комент хэсэгт үлдээгээрэй. Тэгээд мөн манай видеог шеэрлээд комент хэсэгт хатан ухааны тухай өөрийн гэсэн үзэл бодлыг тодорхойлтоор бичээд бид бүхэн нэвтрүүлгийн дараа тэр комментиг уншиж агаад хамгийн гоё бичсэн, хамгийн анхаарал татмаар өрнөц байгаа коммент эзэнд тустай холбогдоод энэ CD-нүүдэ хаягаар нь хүргэж болно. Ялангуяа Солонгос байгаа хүмүүс манд ихтэй оролцоосаа гэж үсэж байна. Бид нар шууд ангаар өмнөх нэвтрүүлгүүдээр ч гэсэн нэвтрүүлэгт манд ихтэй оролцоод олон одоо газрууд руу явах хим бичиг болон урилгуудыг авчихсан хүмүүс байгаа. За тэгэхэд дээрэс нь манай хуцтай байгаа эфирлөө залгаад бас өөрийнхөө хэмжээндээс яг энэ бол хатан ухаан юм аа. Үнэхээр яг л үүнийг хатан ухаан гинэ гэх одоо үзэл бодлоо өөрийнхөө дуу хоолоогоор бас хамгийн гоё илэрхийлсэн нэг бид бас сонгон бэлэг өгөх гэж байна. Тийм болохоор та бас идэвхтэй оролцоорой гэж үсэж байна. За тэгвэл өнөөдрийн хатнууд хин хин гэсэн ямар хатнууд байгаа лээ? За өнөөдөр ерөнхийдөө бол сүлийн хаттай та бүхэндээ танилцуулъя. Өнөөдрийн бидний ярилцсан хат маань бол Үлзит гоо хатан, Самур гүнж, Мандухай сэцэн хатан байгаа. Тэгээ мөн Юнгэн хатан, Тагал хатан, Ану хатан болон Дондог дулам хатан байна юм аа. За эдгээр хаттуудын талаар бид ярихаас өмнө Арукагийн хатан Монгол гэж хэмээх сайхан уран бүтээлийг сонсоод эргэж ирээд хамтдаа ярилцъя тийм үү. За яриад зүйтэй дуу гаудчээд уулзцгаая. Урсгал төлөв ми бэргошиг ойхан сэтгэлтэй чи Ундрамс мөхийн аршаан усыг ухаанд хүнчин дуулия Эртний цагаан сүүн цацан шиг Илбрэл хайрын ээжи Илгэх цагийн салхины хайсаар Сэтгэлийн минь сэргэнэ
Яа бид хамтдаа нэг сар уран бүтээл сонсоод ирлээ. Тэгээд уран бүтээлийнхаа өмнө нас гарнаа гэж мань ирлээ. За тэгэлээ жоо хараачлаа. Тэгээд асуултгээ яг чухал юм а ярихаас өмнө ороод ирлээ. Тэгээд нэвтрүүлгээ дахиад нэг эхлүүлэхээс өмнө танилцуулсан бэлгний талаар дахиад нэг ярьж өнгөрёо гэж бодлоо. Хүмүүс маань сонсоогүй магадгүй. Тийм сонсоогүй юмч магадгүй. Тэгээд төгөлдөр хуурч мөнх туяагийн энэ сайхан CD одоо уран бүтээлийн дээжийг танд бэлгэлэх гэж байна. Тэгээд ямар болцлоор авах боломжтой гэж бодгаа маань танд танилцуулж өгнө. Өнөөдрийн үед манайх 4 атцны шалгаруулахар төлөвлөсөн байгаа. Тэгээд 4 атцтай маа атцнгийнхаа 3-ыг нь болохоор бидний энэ хүн нэвтрүүлгийг шеэр хийгээд комментийн хэсэгт та өөрийнхөө хувь таны хувь хатуу хаан гэж юу вэ гэдэг маш сайхнаар гоёор тодорхойлоод комент хэсэгт үлдээх юм бол бид бүхэн нэвтрүүлгийн дараа тухайн комментийг уншиж байгаа тэр дундаас хамгийн гоё хамгийн анхаарал өрмцөөр бичсэн комментийг шалгаруулж таны дараа тустай холбоо яриад гэрийн хаягаарцсан илгээх болно. А тэгээд нэг адтангаа яаж шалгаруулах вэ гэхээр бид комент хэсэгт дугаараа үлдээсэн байгаа. Тэгээд тэр дугаарлуу залгаад өөрийн дуу хоолоогоороо таны хувьд Монгол хатуу ухаан гэж ямар ухаан байх вэ? Эмэгтэй хүн ямар ухаалаг байдаж их гэр бүлээ аз жаргалтай сайхан авч явах вэ? Тэр тухай ярилцаад бид бүхнээ CD хожих боломжтой байгаа шүү. За онцгойлоод нэг оролцогч маань эфирлөө холбогдоод өөрийнхөө дуу хоолоогоор яг энэ тухай илэрхийлж хамгийн гоё илэрхийллээ гэсэн хүн бас бид нэр бэлдээд нэгийг тусад нь бэлдсэн байгаа. Та ч гэсэн манай эфирт холбогдоор эфирийн манай утас 01174951930 гэсэн утасаага дахиад хэлээ. 01174951930 гэсэн байгаа. Коммент дээрээс бичсэн байгаа. За тэгээд нэвтрүүлгийнхаа өмнө нь сая хинхэнийг яриад өнгөрөх тухай ярилцлаа тий. Тэгээд ерөнхийдөө л сүүлийн сар бид бүхэн бас их авсан Монгол хатад тэмээх номоо дуусгаад өнөөдөр сүүлийн хаттай танилцуулах гэж байна. Тэгээд өнөөдөр 7 хаттын тухай ярих байгаа. Хамгийн ихний хат маань болохоор Үлзэтгэхгүй хатан байгаа. Аа тэгээд Үлзэтгэхгүй хатныхаа түүхийн тухай баг зэрэг хуваалцъя та бүхэнтэйгээ. Аа тэгээд Үлзэтгэхгүй хатан маань болохоор өөрө хаад Борцгон овгийн хүн бөгөөд дүүрэн төмөр хэмээх хүний хатан байгаа. Дүүрэн төмөр тайзын их хатан байсан. А тэгээд үнэхээр үдгслэн гоо ухаан төгөлтөр байсан учраас тухайн үед дүүрэн төмөр хунтайзын доор төшмөл хийдэг байсан. Хугаад аюу химээ хүн Илбэг хаан очоод тухайн үед төрийг Илбэг хаан барьж байсан. Дүүрэн төмөр манд хүн хунтайд байсан учраас түүнийг бодоход арай эрдэм зэрэг тушаалт өндөртэй Илбэг хаан очиж Үлзэт хатныг маш ихээр магтсан байдаг. Үнэхээр үдгслэнтэй төгс төгөлтөр химээ. Тэгээд түүнийг сонссон Илбэг хаан Үлзэт хатныг өөрөө ихнэрээ болохоор шийдээд түүнд оцсон боловч тухайн үед Үлзэт хатан мэдээж хүний гэргий байсан. Энэ бол маш чудаггүй зүйл, буруу зүйл гэж хэлсэн боловч Илбэг хаан өөрийн хүслийн биелүүлэхийн тулд түүний эрн хүр дүүрэн төмрийг хорон түүнийг өөрийн гэргийгэ болгон авсан байдаг. Тэгээд энэ үйлдэлийг маш баг зэргийн чудаггүй энэ үйлдэлийн маш дургуйцсан учраас өөрийн эрн хүрийг өшөөг авахар шийдсэн маш хатуу юм зоригтой эмэгтэй байсан гэж түүхт өгүүлсэн байдаг. Ер нь бас энэ үйлдэлийг энэ бас нөгөөтэйг аа журамтай ихнэр журамтай эмэгтэй гэж бас хардаг тийм үү. Монголын түүхэнд хамгийн журам татгтай гэж үздэн байдаг. Тэгээд Үлзэт хаан болон Хугаад аюугаас өөрийн хань эзэллийг хороосон тэр өшөөг авахын тулд маш ухаалгаар сэргэл эмэгтэй хүний зайлшгүйг ашиглан өөрийн өшөөг авсан гэж үздэг. Тэгээд тэр түүхээс баг зэрэг хуваалцах юм бол даюу Хугаад аюу Илбэг хаанд Үлзэт хатныг танилцуулж түүний гэргийг болгосныхаа гавьяанд маш их цол хэрэгм эд хөрөнгийг авахар болсон байдаг. Тэгээд тэр тухайн хөрөнгөө авахын тулд хааныг хүлээгээд хаантай уулзгаар байж хахад түүнийг түнлүүд өөрийн зарцаа явуулаад хүрэлт ордон түүнийг хүлээн үү хэмээ хэлсэн байдаг. Тэгээд тэр хоорондоо өөрөө Үлзэт хатан түүнд очоод нэг айганд нэг мөнгө айганд арх хийгээд нэг айганд ус хийгээд өөрөө усыг нуугаад Хугаад аяад болохоор архийн үг түүнээс эхлээд согтоодог. Тэгээд согтоод маш их хүмүүс ирсэн газар тэр өөрийнхөө устлагыг жоохон сэксэлгээд маш чангаар уйланга уйлдаг. Тэгээд маш их хүмүүс цугларсан үед энэ хүн согтоод ёс бус үйлдэл хийх гэж оролдлоо хэмээн худал үгийг хэлсэнд тухайд аюу маш ихээр айн
мэдээж согтуугүй учраас балмагдсан да гарч зүхтэн явсан мэд өөрийн вориг унаад. Тэгээ энэ бүхнийг үзсэн Илбэг хаан маш их хилэгнээд тухайн үед яг тухайн байдлын үдээр үзэхэд маш нөгөө буруугаар ойлгох магадлал айгүй өндөр байсан учраас түүнийг алахын тулд дагын араас нь хөөн явдаг. Тэгээд түүнийг хөөж яхад түүнээс зүхтэх явцдаа тухайд аюу түүн эргэж хард номсом харуунга Илбэг хааны жигчүүр рүү тасалсан байдаг. Тэгээд Илбэг хаан маш олон зэрэг дагуулж явсан учраас тухайд аянг алаад тэгээд буцаад ирэхэд үлзий татан түүнд бүх үннийг хэлдэг. Энэ бүхэн таны эмдүүрлээсэн бөгөөд би өшөөг авахын тулд та хоёрын нэг Илбэг таан бол мэдээж гоо үзэсгэлэн шуналтаж өөрийн төрсөн дүгөө устгасан. А тухайд аюу болохоор эд хөрөнгөд шунаж өөрийн эзнээс урвсан байгаа учраас та бүхнээс хоёроос би өшөөг авч байна. Энэ бол миний хүсэл өгөөд та намайг алсан ч би харамсах зүйлгүй гэх юм хэлсэн байдаг. Тэгээд үүний үед Илбэг хаан маш их өөрөө тухайд аяны хилсдүүлсэн гэдгээ мэдсэн боловч үлдээд хатанд маш их хайртай үнэхээр үзэсгэлэнтэй учраас түүний яаж чадаг байдаг хэмээн түүхэнд өгүүлсэн байдаг. Бас л эйгүү кино шиг түүх. Маш адил явдалтай өвөрмөц. Тэгэхээр бидний хувьд ямар ч бас яг энэ хатнаас дэг жагтай жором журамтай эмхтэй гэс ийм хүртэл хинжээний ер зэрэг авхаалж бас эцээ хүртэл одоо өөрийнхөө хүсэл зоригийг биелүүлсэн дараа энэ бол үнэн байснаа гэсэн үннийг бас гаргаж ирээд хэлж байгаа энэ болгоныг харахтаа бас л их төвчээр шаарддаг шүү дээ. Ямар ч одоо ёс журамтай хүн гэдэг юу ч хийж ер нь бас чадхаар хүн байд юм биш үү гэж бодож байна л да. За тэгээд өргөжлөлт дараагийн хатнаа яри тээ. Дараагийн хатан маань болохоор самар гүнж байгаа. Тэгээд бид бүхний түүхийг ажиглах юм бол яг цаг үеэрээ тухайн хаанаа дагаад өргөжлөн явж байгаа. Тэгээд самар гүнжийн үед болохоор өмнөх үлдээд хатныг ярьсанчлаа Илбэг хааны гүнж охин бөгөөд тухайн үед тухайд аюу хилсдүүлж устгасандаа Илбэгт хамааш их хэр эмзэглээд бас нөгөөтэйгүүр тухайд аяны амьдарч исэн оройд аймгаас тухайн өшөө авахын тулд ямар нэгэн бослог гарах үед ихэс айсандаа түүний хүү Батуулд өөрийн гүнж самар гүнжийг өгсөн байдаг. Тэгээд нэг талаараа өршөөлгөрж нөгөө талаараа бас эвийг барихын тулд өөрийн самар гүнжийг өгсөн байдаг. Тэгээд самар гүнжийн хувьд болохоор маш ухаалгаар өөрийн хань ижлийг дагдаг. Мөн нөгөөтэйгүүр өөрийн овог аймгийг бас хамгаалдаг. Түүний ер нөхөр Батуул хэдийгээр өөрийн охиноо өгсөн түүнд маш их эрх мэдэл өгсөн боловч Илбэрхт хааныг өшөө авсан гэдэг өөрийн эцгийн өшөө. Тэр үед маш их үмэн гараад Боржгон аймгийн хүмүүс маш ихээр алагдаж байх үед өөрийн аймгийн хаа тусааны хүмүүсийг самар гүнд нууцаар маш эрсдэлтэй алхам хийж өөрийн аймаг улсын хаад үлцэн хатны гаргасан байдаг орноос маш эрсдэлт хатуужилтай байж үнэхээр хэрэгтэй зөв үйлдэлийг зоригтойгоор хийж чаддаг хатан байсан. Тэгээд самар гүнж 1380 онд яг ааны үед төрсөн гэдэг хаттаас эргэж ирсэн монголчуудын их нутгатаа өсөж өндөөсөн Боржгон уугийнхны ер нь анхны үеийнхний нэг байгаа тийм үү. Тэгээд яг энэ хатнаар дамжуулаад гэсэн ер нь яг их орноо элэгний нэг тахан дүүсээ хайрлаж хамгаалж тэдний халамжлах гэдэг айгуу чухал зүйлийг бас биеэрээ харуулж чадсан гүнж юм болоо гэж байна. Тэгээд энэ зург нь айгуу нэттэй сан нэр нь ч нэттэй юм а гэж хэлсэн. Тэгээд зургийг харсан чинь одоо тохиолдолд таарсан уу яасан самар нэртэй болохоор нь боронгийн өмсөлт юм болооч гэж боддог даа. Самар гүнж нь болохоор түүхэнд Боржгон хөвгтний төшөг авралт хаан химээ авралт хатан химээ үздэг байсан. Боржгон хөвгтний ерөнхийдөө үг утмыг таслахаас нь цэргийлж тэр өнгөнд хамгаалж байсан юм ачлалт юм байна. Тэгээс зургийг харах юм бол нэлийн өндөр настай харагдаж байгаа шүү дээ. Тухайн үед Монголын нийгэмд наслалт дундаж наслалт баг байсан боловч 70 орчим насыг зоогсон маш хүчрхэг. Тэгэд самар хатны үед ярахад өөрийн үр хац зэг хүртэл хаашрын цугад маш хүчтэйгээр араас нь тусалж дэмждэг, бас хэрэг буруу зүйл хийхэд нь маш хатуугаар зэмлдэг, тухайн үйлдэл зогсоож чаддаг маш хүчрхэг нэгэн байсан. Хэдийгээр нас зоогсон ч төрийн эргээс султаж өөрийн амар тайвныг бодоогүйгээр улс төрийн төлөө маш олон жилийн өөрийн амьдралын маш урт хугацааг улс төр тухайн улсын нийгмийн эв нэгдлийн төлөө зарцуулсан нэгэн байдаг. Тийм байх нэ. За манай тэгээд одоо ерөнхийдөө нэлээд шувтарч байна. Тэгээд ерөнхийдөө нэг нэгээр нь ерөнхийдөө нэг
ийм хатуд нэр байт юм байна. За жишээлээ сам гэдэг кат үнхэр байсан ч юм уу. Тийг мэдгүй штэ тий. Тэгэхэд энэ нэвтрүүлгээр дамжуулаад бас оо бас ийм хатан байсан байна. Нэг нэрийг тогтоогоод авахд л бас том мэдээлэл болж үлдэхалаа гэж бодчих штэ. Тэгээд сонирхолтой нэр нүч ялангуяа нэг тогтоод үлдчихсэн штэ. Тэгээд энэ хатны хувьдлараа номон дээр бидний нэг уншиж байгаа номон дээр мань гүнж гэж байгаа. Тэгээд гүнж гэхээр нэг л яг эргүүл ингээ дараагийнхаа нүцэн дээр зүрх нэг тийм гүнжээ төсөөлж байсан. Гүнж ингээ айгаа татахын ч юм уу зүсэнтэй тийм нэг юм байх болов гэсэн чинь ийм бор уфттэй. Тийм яг энэ ч гэсэн сонирхолтой байсан болохоор эргээд байхад аа нөгөө самар гүнжөө гэдэг хашаад тийм зэрэг гараад ирэх сэтгэл тод үлдэх хаа. Одоо хаа нэгэн газар самар гүнжөө зургийг юм бол аа самар гүнж. Аа яг энэ самар төр нь өмнө тгсэн төстэй гэж харахаар нүдэн дэх. Тэгээ ер нь бол нэг гой сайхны хэмжүүр гэдэг нь нэг цаг үе дагаад тухайн нөгөө соёлоо дагаад ингээд өөрчлөгддөг шүү дээ. Тэгээ магадгүй өнөөдөр бидний амьдарч байгаа нийгэмд хөөхөн гэдэг сайхан үсгүй гэдэг нэр тамьяад ямар хүмүүст илүү өгөгддөг тийм. Энэ үед магадгүй энэ самар бүсгүй шиг ийм сайхан үнэг бол үнэхээр мундаг тийм гүнж тэгэхээр сайхан бүсгүй гэж хэлжсэн баха. Магадгүй ингээд нас тэр үед наслалт дунджаар бага байсан гэсэн энэ хүн айгүй өндөр нас насныг харах нэ өөртөө тэр чинээгээр айгүй зориулалт гаргаж өөртөө айгүй тийм эрүүл байж чадсан урт насл чадсан өөр өөрийгөө хүндэлж хайрлж чаддаг тиймж учраас бусдад аягүй хайр халамжийг өгч чаддаг тийм нэг юм байсан болохоор өдий зэрэгтээ урт насалсан бах энэ их урт насалж байхдаа аягүй олон хүмүнд одоо хайрыг халамжиж үзүүлж байсан баха гэж бодож байна. За тэгээд дараагийн хатан байна юу лээ? Тийм дараагийн хатан болохоор Мандухай цэцэн хатан байгаа. Тэгээд монголчуудын хамгийн их мэддэг монголчуудаа хамгийн их алдартай хатан гэж ерөнхийдөө бол тодорхойлоход хэлсдэхэргүй хатан байгаа. Ялангуяа кино гарсан учраас монголчууд багта ер нь бол андуухан хатны үзээгүй хүн ер нь яг магадгүй сүлийн юм өсөж байгаа гэх мэт багцуд надад үзээгүй л аа нэг тиймээс өмнөх оных бол баруг бүгд үдсэн байх гэж бодож байгаа. Тэгээ мандуухан хатны түүхээс багцрыг хуваалцах юм бол Түмэд аймгийн Түмөр химээх хүний ганц охин байсан. Тэгээд тухайн үед айлын ганц охин байсан учраас маш эрэх тань хүсэж аавара бичиг эрдэм монгол бичиг заалгасан. Тэгээд зөвхөн бичиг эрдэм гэлтгүүгээр ном сум харвах, морь унах гих мэт маш эрэлхэг дайны тэр зүйлсийг хүртэл сурсан нэгэн байдаг. Аа тэгээд тухайн үеийн хаан байсан Мандуул хааны баг хатнаар Мандуул хаан 40 настай байхад Мандухац цаатан мань 17 настай байхдаа Мандуул хааны баг хатан болон атсан байдаг. Үнэхээр гоо үзэмж төгс төгөлдөр төрөлхийн цэцэн цэлмэг ухаантай байсан учраас түүний хүмүүс Мандухай цэцэн хатан хэмээн өргөмжлсөн байдгаа. Тэгээд бид бүхэн та бүхэнд бяцхан юм зэний бичлэг үзүүлээд дахиад уулзъя. Мандухай цэцэн хатныхаа киноны хэсгээс. Хаан та намайг үршив. Өчүүхэн би хаан таны явдлыг сончин хэлэх эрхгүй боловч дэр нэгдсэний хувьд өрийт нь биеийг асрамжлахын үүднээс нэг үг хэлье гэж бодлоо. Эртний төгс шаштарт өгөөдэй хааны бор дарсанд хэтэрхий орсон тухай битсэн байдаг. Намайгийн ордонд хатан химээгдэн ирснээс хойш таны саруул байхыг үлдсэнгүй. Эртөө бүгдийн үед энэ мэт байдлыг хөхүүлэн дэмждэггүй байсныг та өөрөө бэлхний мэднэ. Төрийн хэргийг иймэрхүү байдлаар цааш шийдвэл хэцүү болох бус уу? Хатан тань амнаас ийм үг сонсно гэж юу сонсонгүй. Сиа хамтдаа. А тийм орсон байна. За хамтдаа маш богинохон хэмжээний киноныхоо хэсгээс үзлээ. Тэгээд энэ хэсгээс үзэх юм бол Мандуул хаан хэдийгээр нас залуу бага хатан бас мэдээж залж байгаа айдас мэдээж байгаа хаан хүн бол маш сүрдмээр том хүн. Гэтэл өөр хон хэлэх хэрэгтэй хааны алтааг хажуугаас нь тасдаг эмэгтэй хүн бол ер нөхрийнхөө алтааг нь засч хажуугаас нь тусалдаг туслагч байх хэрэгтэй гэдэг маш зүв зүйтэйгээр маш ухаалгаар мэдээж шууд
та бити ярих уу гэж хэлэхгүйгээр маш тойроогоор эртний түүхээс үзээд өмнөх түүхүүд ийм юм байхад тэрнээс суралцаад бид та инхэнд айгу буруу зүйл юм аа гэдэг ухаалгаар хэлсэн маш цэцэн мэрэг хатан байгаа. Аа тэгээд мандуулхаа маань 40 хэдэн нас маш удаан насэл чадлгүйгээр өгсөн бурхан бас таалал төгссөн байдаг. Тэгээд тэрний дараа Монголын эртний ёсны дагуу хаан таалал төгссөн тохиолдолд дараагийн хааны гартал хатан тухайн үеийн төрийг хариуцаж төрийн хэргийг шийдэх эрхтэй байсан. Тэгээд тэрний Мандуул хааны дараа болохоор Батмөхт Аян хаан хаанширын залаасан. Тэгээд тухайн үед болохоор Батмөхт Аян хаан маш жижигхэн 7 настай байсан учраас түүнийг хаанширын залартал нэг хэсэгт Монголын төрийг Мандуха цэцэг хатан захирддаг байсан. Тэгээд Батмөхт Аян хааны түүхээс баг зэрэг хуваалцах юм бол Батмөхт Аян хаан болохоор Баян Мөнхт орнгийн цор ганц хүү бөгөөд багвахта ээж аваасаа өнтөрч хоцорсон. Тэгээд тухайн үед болохоор бас дайнд ажиллаж байсан болохоор Исмаил тайз зүүн аймгийн зүүн Монголынхны дайрдах үед Батмөхт Аян хаан тухайн үед дайны явцад алагдсан бөгөөд түүний хүүг нэг ядуу хүнд аваачиж өгсөн байдаг. Тэгээд тухайн үед тэр ядуу хүн болохоор Бага гэдэг хүн байсан бөгөөд ядуу байсан учраас тэр үе ямар нэгэн шалтгаанаар Батмөнхийг хоол айгу багтай байсан. Хоолонд муутаас мэдээ тэтэлгүй учраас битэг өвчин тусаад маш хүнд бас өвчнөдөө идэхэд айгу хэцүү байх үед түүний болохоор төмөр хадаг гэдэг хүн олж мэдээд тухайн түүний аав хэмтэндээ өгсөн учраас түүний эзэн гэж хэлэгдэж болохоор байгаас түүнийг өөртөө өхийг хүссэн Батмөнхийг гэтэл байгаа өхийг үл зөвшөөрсөн учраас булан авсан байдаг. Тэгээ булан аваад өөрийн гэртээ хавцран өөрийн эхнэр сайхагаар түүнийг харж хандуулан 9 ингийн сүү болон 3 мөнгө аягыг илэгдтэл түүний арсыг үрж эдгээсэн байдаг. Тэгээд маш хүнд өвчнийг маш тууштайгаар маш өрмөц аргаар эдгэн мандухад цаатанд хүргэж өгсөн байдаг. Тэгээд тухайн үед мэдээж балчир хүүхэд, жаах хүүхэд байсан. Тэгээд бага наснаасаа төрийн хэрэгээс үнэхээр хол өссөн. Ягдвал ээж аваасаа өнтөрсөн байсан учраас тэр үед мандуха хатан үнэхээр ухаалгаар түүнийг хүмүүжүүлж харж хандангаа түн төрийн хэрэгийг зааж алсын ирээдүйд Монгол төрийг удирдах тэр эрдэмээ сурган түүнийг сүлд эрийн зэнд хүрэхэд өөрөө түүний их хатан болсон байдаг. За тэгээд энэ Мандуу цэцэг хатны хувьд болохоор 17 настай даа одоо хааны гүнжтэй одоо хатан бол юм гэж ирсэн. За ингээ харах юм бол юу гэдэг бид нар тэр мэрэгүн ухаа одоо юу гэдэг ахвал самбай энэ зүйлийг одоо бүр дараад нь нас нэмхийн ирээр сурч авдаг юм шиг боловч яг үнэндээ өсөх явцтай ер нь бол сурч яг өөрийн болгож авдаг байгаа. Тэгээ ийм учраас нөгөө нэг хүүхдийн одоо боловсруулалтыг чухалчилдаг юм уу те. Тэгээд эцэг гэх юм боловсруулалтыг чсэн чухалчилж байгаа. Тэгээд энэ үчи нэрт дээр үеэсээ бид нэр 17 настай хүүхдээс гарахааргүй ухаан гэж бодож итл аль хэдийн түүхэнд мань хэдэм байсан маш чухал шийдрүүдийг тэрийг олж харна гэдэг. Тэгээд бас тэр ухаалгаар бас хэдий имэж байгаа ч гэсэн хэлэх ёстой зүйл үнэн гэдгийг хэлэх ёстой л байдгийг мэдсэн бас ухаалгаар зөв ойлгуулж бүр их сурвалжтай түүх ярьж байгаа дүр төрхийснийг нь хавтаа бид нэр бас яг хүүхдийг хүүхэд юм шиг гэдэрээс орхиж болохгүй юм шүү. Яг нас насанд нь хүүхдийг явцын донд маш их зүйлийг олж хаардаг. Хүүхэд өөрөө хэсүүддэг, ойлгодог. Тэг юмд хандах хандлага нь өөрөө өөрөлдөг. Тийм болохоор багаас нь хүүхдийн хүмүүжил дээр юмд хандж байгаа хандлага дээр нь анхаарах юм бол 17 настай ч гэсэн хатан болоод явхад асуудалгүйгээр ийм хүн өртөл өмнө бидний түүхэнд байсан байх шүү гэдэг эргээд өнөөдөр харлаа. Тэгээд 1470 онд болохоор Батмөхт Аян хаан хааншрын цусан байдаг. Тэгээд Батмөнх гэдэг бол түүний нэр бөгөөд Даян хаан гэдэг нь болохоор улсаа хурааж явах хэмээн түнд олгосон цол байдаг. Тэгээд Батмөхт Аян хааны нэрийг бадраа тавлах бол эзэн нь бат төр нь мөнх байгаасай хэмээн өргөмжилж бидний өмнөх ярьсан Самар хатан түүний нэрийг өгсөн байдаг. Монголын түүхээ суралцаж үзэх юм бол тэгээд Батмөхт Аян хаан болон Мандуха хатан нийт 8 хүүхэдтэй байсан. Бөгөөд 7 хүн нэг охинтой байсан. Тэгээд түүхэн уншиж явах үед Мандуха хатан маань нийт 5 удаа төрсэн байдаг. Гэтэл 8 хүүхэдтэй. Тэгээд үздэлхгүй 3 удаа ихэр хүүхэд гаргасан байдаг. Эхлээд 2 хүү ихэрлүүлээд ихэр хүүхэд төрүүлээд тэрний дараа нэг охин нэг хүү төрүүлээд ихэр бас ихэр хүүхэд төрсэн. Тэгээд тэрний дараа бас
хоёр хүү ихлээ төрүүлсэн. Маш манай монголчуудын удамд яг их дээр үес ихрийн удам байсан гэдэг бас энэ хүү түүхээс суралцаж мэдэх боломж байсан. За тэгээд ер нь бол цаг нэлээд бага болсон байна. Одоо баг 20 минут болсон байна. Тэмшээс дараагийн хатд байдаг. Ер нь жоохон тавчхан явбал яасан бэ гэж. Тэгидөө. За дараагийн Тэгээ дараагийн хатан маань болохоор Юнгэн хатан байгаа. А тэгээд Юнгэн хатан болохоор Түмдэн Алтан хааны эхнэр бөгөөд тухайн үеийн Хятад болон Монголын хоорондын харилцааг маш чухлаар үзэж тэр хэсгийг хариуцсан нэгэн байсан. А тэгээд тухайн үед зөвхөн улсын хатан хүн бол гэрээ байгуулах, хилэлцээр байгуулад үлдэх биш. Өөрө энэ бүхэнд гар бие оролцоод жил болгон гэрээ хилэлцээр байгуулахад өөрөө очиж хариуцсан оролцдог. А тэгээд мөн тухайн үедээ гэрээ байгуулчаад зүгээр орхих биш өөрийн биеэр явж тэрхүү гэрээг үнэхээр хэрэгжиж байна уу монгол хүмүүст хэрэгтэй байна уу монгол хүмүүст ямар нэгэн зовлон тэтгэр байна уу тийг өөрийн биеэр очиж шалгадаг нэгэн байсан. Тэгэд нөгөө тухайн үедээ болохоор хятадын талтай гэрээ байгуулдаг байсан учраас хятад монгол аль аль талаас түүнийг маш их хүндэлдэг маш их эрх мэдэлтэй маш их хүмүүсийн хайр халамжийг хүлээсэн нэгэн байсан бөгөөд шүлэг тухайн хятад болон Монголтаас түүний тухай зохиосон маш их шүлэг байдаг, маш их зураг зурсан байдаг. Гэт ерөнхийдөө бол Монгол хятадыг холбогч тухайн үеийн нэгэн гүүр байсан гэж үзэж болно. За тийм эмгтэн үний нөгөө харилцаа холбоог аягүй сайн барьдаг тий. Энэ чухал одоо зан чанарыг сайн гаргаж чадсан байна. Ингээдний хувьд тийм. За тэгээд коммент хийсэгт бас эхнээсээ үзэж амжаагүй хүмүүс байгаа учраас бид бүхэн өнөөдрийн манай нэвтрүүлгийн сүүлийн нэвтрүүлэг энэ тухай хаттын манд сүүлийн нэвтрүүлэг байгаа. Тэгээд бид бүхэн маш олон хаттын тухай ярилцсан, хат тухайнаас суралцсан учраас өнөөдөр та бүхэндээ дөрвөн хүн азтан шалгаруулж уралдаан зарласан байгаа. Тэгээд тэр тухайн нэг танилцуулъя. Тэгээд уралдааны маань шагнал нь болохоор ийм цахан CD байгаа. Ариун өгшө хэмээх сайхан CD байна. Тэгээд төгөлдөр хурж Мөхтөягийн энэ CD нуран бүтээлийн дээжээс та бүхэнд одоо бэлгэх гэж байна. Тэгээд ямар талаар нэвтрүүлэг маань идэвхтэй оролцоорой. Тэгээд энэнийг авах болцол маань болохоор бидний нэвтрүүлгийг шеэрлээд комент хэсэгт болохоор таны бодлоор хатан ухаан юу вэ? Та өөрийнхөө тодорхойлолтоор хатан ухааны тодорхойлолт бичээд бид бүхэн нэвтрүүлгийн дараа уншиж байгаад хамгийн гоё комментийн хүнд тусдаа холбоо барьж агаад илгээх болно. Тэгээд нэг адсандаа болохоор уцаар холбогдож бид бүхнээс CD-г авах боломжтой байгаа. Тэгээд утасныхаа дугаарыг комент хэсэгт үлдээсэн байгаа. Тэгээд мөн бас нэг хилээд өгчээ. 010-7495-1130 гэсэн дугаараар та холбогдсон азтан болох боломжтой байгаа шүү. Тэгээд энэ CD-ний хувьд хэм бол 16 айдс байгаа. Маш сайхан 16 айдсыг та бүхэн төгөлдөр хүсүүлээ төгөлдөр аяа хүмүүстээс зааж өгдөг болсон. Гоо зүй мэдрэм сургал одоо энэ зүйлийг сурахын тулд маш хүмүүс анхаардаг болчихжээ. Тэгээд түүний нэг нь яг хараггүй ариун өгшө хэмээхийн сайхан CD-н дээр олон сайхан дуунуудыг та бүхэн сонсоод бас хүүхдүүдтэй өөрөө ч ихсэн гоё амралтыг авах боломжтой сайхан айцууд байна. За бидний дараагийн хатан маань болохоор Чин бишрэл тайгал хатан гэдэг байгаа. Тэгээ тайгал хатны хувьд болохоор түүхийн хэсэгт маш их түүний мэдээлэл агай ховор байдаг. Гэхдээ түүхээс үзэх юм бол үнээр соён гэгэрлэгч их бичгийн хүн байсан гэж үздэг. Маш их яруу найраг бичдэг, шүлэг бичдэг, маш их орчуулгыг хийдэг. Бас нэг талаараа олон хэл мэдэх магадлал өндөртэй айгу бичиг хэргийн хүн байсан гэж үздэг. Тэгээд түүнийг ерөнхийдөө бол түүний хүү цогт хунтайзын түүхтэй маш их хамт уялдуулж авч явдаг байсан нэг юм байсан. Өнөөдөр бол барыг доктор профессор. Одоогийн судалгааны ажилтай. Орчуулагч шиг юм тийм үү? Олон мэдлэг зэрэг эзэмсэн чадвартай нэг юм байна. Дараагийн хатан маань болохоор Галдан Багшигт хааны хамтран зүтгэгч Ануу гэж байгаа. Ануу хатан маань байгаа. Тэгээд энэ нэрнээсээ хурц сансмал хамтран зүтгэгч. Тэгэхээр түүний их хатан биш хамтран зүтгэгч. Тэгээ Ануу хатангийн маань бол монголчуудаас мэдэх байх сүүлийн үед Ануу хатан хэмээх кино бас гарсан байдаг. Тэгээд Ануу хатан маань болохоор Манчжин улсаас Манчжин улсыг бүхэлд нь Манчжин улс монголчуудыг эзлэх гэж хаад түүнтэй маш эрчимтэйгээр зохион байгуулалттай цогт тэмцсэн Галдан Багшигт хатны хааны хатан бөгөөд Галдан Багшигт зөвхөн хатан хүн биш түүний хамтран зүтгэгч дайн түүнтэй цуг явдаг маш олон дайн түүнтэй хамт оролцдог маш эрэлхэг хатуужилтай маш дайны урлагт суралцсан ухаалаг нэгэн байгаа.
Тэгээд Монголын түүхэнд бас бид хүний судалснаар зөв бол өөр өөр тэмдэглэл байдаг. Тэгээд очир татан хааны хааны охин гэж зарим тэмдэглэдэг. А зарим газар нь болохоор түүний охин биш, хүүгийнх нь охин буюу түүний ач охин хэмээн тэмдэглэсэн байдаг. Тэгээд тухайн хүн мэдээлэл маш ховор учраас яг аль нэг зүг дэс бид хүн мэдэхгүй тэмцэс номныхоо гарсан дараагийн дагуу явуулахар тайлбарлаж өгч байна. Тийм тэгээд бас комментэд маань хүмүүс бас орж ирсэн байна. Тэгээд сая уралдааны талаар ярьсан шүү дээ тий. Уралдаанд оролцохоор хүмүүс манд юм биччихээн. Тэгээд энхүү шалтан хуйг маань өрх гэрээ гэрэл гэгээ гэгээ цацруулам үзгэлэн гоо хаттын залгамж үгсээ удам залгах ариун өвдөстэн ухаан төгс уян сэтгэлтэн сэтгэлийн чимэг итгэлийн өвдөс ухаан дээрийн түшиг толгуур 50 амьдралын гэрэл гэгээ гэсэн мэн өөрийнх нь зохин шүлгөө юм ямар гоё замны сарайч өөрөө зохиоч юу болох таньсан нэмж танилцуулж өгөөрэй яг Тэгээ ану хүмүүс маш гоё комментд үлдээ зин. Тэгээд та бүхэн ч гэсэн мэдээ чин сэтгэг ах бүхэн боломжтойгаа яг л бид хүн ихний хүн гэж лээгүү хин гоё бичсэн бэ гэдэг тагаа учраас та хизээч хамаагүй нэвтрүүлэг дуусахаас өмнө коммент хийсэгт өөрийнхөө бодлыг бичээрэй гэж та бүхнээс хүсэж байна. Хаа тэгээ ану хатны маань бодлохоор үнэхээр эрэлхэг түүний дайны нөхөр байсан. Тэгээд түүний түүхээс үзэх юм бол галдан бошигт хааны дэрэгдэх нүднийхэн чимэг халуун амийн хамгаалагч нэгэн байсан гэж үздэг. Тэгээд хүмүүс бас тэгж ярьдаг нь артаа хамгаалагч маань хүчтэй байх бол би бас ирч хүчтэйгээр бас өөртөө ихтгэлтэйгээр ямар нэгэн зүйл санаа зовхгүйгээр урагшаа товтлон дайрах боломжтой гэж үздэг. Тэгээд тийм учраас бас галдан бошигт хааны маань артлийнхэн маш хүчрэхэг нэгэн хамгаалагч байсан гэж Монголынхаа түүхэнд бичсэн байгаа. За ингээд хамгийн сүүлийн хатан буюу 20 дахь хатан мөн манай намын 20 дахь хатан болохоор маань сүүлийн хатан болохоор улсын их дайганд дондог толон хатан маань байгаа. Тэгээд дондог толон хатан гэхээр ерөнхийдөө бол бас баг хэмжээний монголчууд мэддэг баха мэдэж байгаа байхаа гэж найдаж байна. Тэгээд дондог толон хатны маань болохоор богд эзэн хааны хатан байгаа. Тэгээд түүний монголын түүхэнд хамгийн тодорхойсэн зүйл болохоор ханьтай зөвлөх маш халамжтай тань гэсэн тодорхойлт байдаг. Тэгээд үнэхээр ухаалаг, сэргэлэн, аливаа зүйлд ёс зүйтэй, маш их халамжилдаг. Бас эрэгтэй хүн халамжинд байх хэрэгтэй. Эмэгтэй хүн халамжтай байх юм бол эр хүний маш их хайрыг татдаг гэж үздэг. Тэгээд дондог толон хатан маань бас халамжтай, бас ёсыг айгүй эрхэмлдэг нэгэн байсан бөгөөд бол та дондог толон хатантай нийлхээс өмнө бас баг зэргийн буруу зүйлийг хийх гадны хүмүүстэй нийлж их арх дарсанд орж явах үед дондог дулам хатан түүний ихнэр болон ирснээр тэр бүх зүйлээ зогсоохот нь маш их тусалд дэмждэг болсон. Тийм учраас маш зөв зүйлээрээ түнд нөлөөлсөн нэг юм гэж үзэж байгаа. За тэгээд өнөөдөр хүртэл болцсон тий. За өнөөдөр хүртэл бид нэр номынхоо маш олон хаттаар та бүхэнтэй бас дөрөв нэвтрүүлгийн турш мэдчилээ. Олон зүйлийг хуваалцлаа. Таны хувьд ч гэсэн яг эргээд харахад яг хатан ухаан гэдэг нэрээ яг Монгол хаттуудаас мань ийм ийм ухаалаг оо зан чанар, үйлдэл үг хэл гарч байсан юм байна. Өнөөдөр хүртэл бид нэр амьдралдаа хэдийн олон жил өнгөрсөн ч гэсэн тэр сургаалыг нь бодоод хэрэгжүүлэх гэж хичээж явдаг зүйлүүд ч гэсэн зөндөө шүү дээ, тийм үү? Тийм учраас таны хувьд ч гэсэн яг Монгол ухаан, ялангуяа Монгол эмэгтэй Монгол хатан ухаан гэж яг юу байдаг хаа та коммент өрөвшүүлэн бичээрэй гэж хүсэх бай. Хата ухаан мэдээж үнэхээр бид бүхний нийт 20 хатнаас суралцсан. Тэгээд энэ номыг унших үедээ миний хувьд тодорхойлоход эмэгтэй хүн хатан ухаантай байханд бол хамгийн ихний зүйл бол маш олон хатан дээр тавцсан. Магадгүй номыг уншиж байхдаа кейборд гол түлхүүр үгээр хэрэглэхэр үг бол ив нэгдэл. Ив нэгдлийг эрхэмлэх маш олон хатан дээр өөрсдийнхөө төлөө биш Монгол улсын алтан уургийн эвнэгдлийн төлөө бүх зүйлийг хийжсэн гэж гарсан байдаг. Тэгээд бас миний үзснээр бол Монгол хатны хамгийн зөв шаналар бол бас эвнэгдлийг эрхэмлэх маш хоорондоо гэр бүлээ, үр хүүхдээ хамаатан дээр үеэрээ бол улс төр өнөөгийн нийгмээр бол хамаатан садан ажил хамт олныг эвнэгдлээ айллах маргаанаас зайлс хийсэн байх нь айгу зөв зүйл юм лоо гэж дүгнэж байна. Таир маань бас өөрсдийнхөө тодорхойлолтоор Монгол хатныг дүгнээч. За миний үед За ерөнхийдөө ингээд 20 атнаас суралцлаа. Тэгээд энэ суралцах хугацаанд бас нөхөр сонсоо сууж хагаад министр шсэн.
тийм байх шүү те би чсэн суралцах хэрэгтэй юм байна. Тэг үнэхээр одоо юу гэдэг хүн зөрсдгөлээ одоо ил гаргай хардаг бол зарим хэсэг дээр нь үнэхээр аа нэрэг тийш шүү гэд улаах үечсэн зөндөө байла. Тэг энэ цагаар дамжуулаад өөргөцөө эргэж харлаа. Тэг ерөнхийдөө одоо шинэ он нилийн төгч baina. Одоо хэдэн хоногийн дараа бид нэр 2017 онд одоо уулзах гэж байна. 7 хоногхгүй. Тийм. За тэгээд ингэсэн чинь яг уу бас нөгөө төлөөр шинэ оноос өмнө бас өөрийгөө дахиад эргэж харах дүгнэх цаг байж чадлаа өнгөрсний сарын турш. Тэгээд бас шинэ сэтгэлээр энэ зүйлийг өсөж мөрөөдөх тэр мөрөөдлийг бас илүүхээр хөдөө чадсан гэж хөвдөө дүгнэж байна. Эмний удаас энэ номнуудаас номнуудаас энэ хаттуудаас номнос зэн таньж мэдсэн хаттуудаас харахтаа төвчээртэй тууштай бас айгүй бүтээлч байгааг нь харахтаа тэгээд бас анхны малгайг хас хийсэн гэх юм ийм шинэ мэдээллүүдийг харахтаа өө ямар сонин тэг өмнө нь тоотой хэдэн хаттыг мэддэг байсан бол одоо бүр самар гүнж хүртэл мэддэг болсон. Тийм болохоор энэ номыг эргээ дахиад харахад бас дахиад уншихад бид нарийн нэг уншсан зүйлээ дахиад нэг уншсан арай нэг өөр өнцгөөс хардаг. Арай бас дахиад илүү арай нэг мэддэг юм шиг арай нэг уншижсэн гэж байгаа боловч дахиад шинэ зүйлийг олж хардаг штеп. Тэгэхээр энэ намыг энэ удаа уншаад өнгөрчлөө гэж дуусгах биш дахиад сөхөх дахиад эргэж нэг харах. За юу вэ би одоо ингээд шууд хэлээхлээр нэрүүдийн бүгдийг нэрлэж чадахгүй ч эргээд унших юм бол нэрийн цэжлэл юм байна. Өшөө олон зүйл тэр хүмүүсээ сурах юм байна. Дээрэс нь илүү бас ганагчгээ өөрийгөө эргэж хараад амьдралдаа хэрэгжүүлэх зүйлээ илүү бүр яг тодорхой бас хэрэгжүүлсэн байгаагаа нэг хараад хэрэгжүүлэхээр юу дутуу байгаагаа нэг хараад ямарсан дахиад нэг номоо уншмаар санагдлаа. Тэгээд эргээд тарахад энэ царийн турш бид нар мэддэг хүмүүсийнхаа талаар ярьсан ч мэдэхгүй хүмүүсийг эсвэл үртэл айгүй олон зүйлээ суралцсандаа маш баяртай нэг төвчээртэй тууштай бүтээлч байсан нь бас Монгол эмгтээчүүдийн Монгол хаттуудын бас нэгэн зан чанар бидний суралцах ёстой зүйлийн нэг юм байна гэдгийг олж харсан. За тэгээ бид бүхний хувьд ерөнхийдөө хатуу ухаан номоо дүгнэлээ. Таас өөрийнхөө үзлээр хатуу ухааны тодорхойлоод коммент хийсэхд үлдээгээд гайхалтай сэдэг бас аваарэ гэж та бүхний уриалж байна. Тэгээ ерөнхийдөө өнөө бидний энэ сарын нэвтрүүлэг нь болохоор Монгол хатад хэмээх номоор ярилцсан. Тэгээд номны хувьд болохоор би үздэг заримдаа боддог. Ингээд тодорхой агуулга нь хизээч өөрчлөгдөхгүй яг хэвлэгдсэн мөртлөө би тэр номыг хизээ унших вэ гэдгээс шалтгаалаад тэр номыг надад өөх мэдээлэл нь өрөдөг. Би магадгүй энэ номыг өнөөдөр уншсан 10 жилийн дараа уншихтаа хүлээж авах мэдээллүүд маш өөр байх болно. Тэр тухайн номоо суралцах сургамж маань бас өөр байх болно. Магадгүй өнөөдөр уншчаад зүгээр мартах эсвэл дахиад өөрийнхөө амьдралдаа хэрэгжүүлээд тухайн зүйлээ суралцах тэр бол зөвхөн бидний сонголт. Тэгээ та бүхэн ч гэсэн нэвтрүүлэг эхлэхээс өмнө бид бүхэн линкийн энэ номныхоо тухай яаж татаж авах боломжийг өгсөн. Тэгээд бас энэ номноос дахин суралцаад бидний сонсох ярихтаа магадгүй орхисон нэгэн зүйл байх юм бол та дахин уншаад тэр номноос суралцаарай гэмээ зөвлөмөр байна. Тий, яг харахгүй бидний хэдийн нэг сарын турш хийгдсэн дөрөв дахь нэвтрүүлэг боловч энэ номн дээр байгаа бүх мэдээллийг танд ал хүргэж бол чадаагүй. Тийм болохоор таас номны гой гой амттай хэсгүүдийг өөрөө олоод унших юм бол энэ ном илүү амттай. Одоо бидний ярьсан зүйлээс гадна өөр ямар их одоо ухаалаг зүйл бас түүхтэй холбоотой ямар их бодит үнэн зүйл байсныг тааруулж харах болно гэдгийг бас хэлэх байна. Тиймээс дахин сануулж өгсөн баярлалаа. Бид нар линкийг тавьсан байгаа. Тэгээд ялангуяа гадаадд байгаа монголчууд мань шин ном ч юм уу яг монгол номнуудаа авалж унших аягүй боломж хор байдаг учраас линкийг тань тавьж өгжөөсөн маа. Тэгээд өнөөдрийнхөө нэвтрүүлгийн төгсгөлд ч гэсэн бид нар комент дамжууллаад энэ ном болон бас өөр бусад захим номнуудын линкийг тавьж өгжөөсөн маа. Тэр линкээ бас үргэлжлүүлэн тавьж өгнө. Зяа тэгээд энэ түрүү хамтаа нэгээс уран бүтээлээ сонсоод эргээд ирээ. Тэгээд танд бэлдсэн уран бүтээл маань Аз Заяа, Дуучин Аз Заяагийн Сүүн Далаа ээж химээс хор мөтелийг тань бэлдсэн байгаа. Тэгээд хамтдаа дуугаа үл авч үзээ. Эргээд студиэд болцгаая. Наран гэрлэлчтэй сарын оожимэн дэлгэр сайхан хараагаараа дэлхий өртөнд мэш
Тэгээд бас баг зэргийн хүмүүс маань эхлээд эхнээсээ оролцоогүй үзээгүй амт хүс амжаагүй байсан учраас тэгээд уралдаанаа дахиад нэгэн танилцуулъя. Тэгээд өнөөдөр бид бүхэн дөрвөн аттан шалгаруулахаар бэлдсэн байгаа. Тэгээд аттан бүхэндээ CD бэлгэхээр бэлдсэн байгаа. Тэгээд CD-гээ. За ямар CD вэ гэхээр төгөл төр хуурч ариун мөнх туяагийн ариун гүшиг. Их шиг гэсэн сайхан уран бүтээлийн дээжийг танд бэлгэхээр бид нэр бэлдээд байна. Тэгээд энэ CD маань дотроо 16 аяз байгаа. Тэгээд ардтай Солонгос, Англи, Монголоор нэрэд юм биччихсэн. Солонгос нь бэлгэлсэн ч одоо англи хэлтэй хин нэгэнд бэлгэл англиас ярьсан ч Америкт мэс ч юм те. Бэлгэлсэн ч аа ямар аюу вэ гэдгийг мэдэх боломжтой. Маш сайн хийгдсэн CD байгаамаа. Тэгээд төгөл төр хурч маань энд CD-гээ хөвлөл явахтай бид нартай үлдээсэн зүйл байгаа. Тэгээд тиймээс танд энэ маш гоё энэ их шигүүдийг энэ айцуудыг бэлгэлэхээр бид бэлдээд байна. Тэгээд энэ хэдүүл их хоёроос үзэж амжааг хүмүүс байсан учраас нэвтрүүлгийнхаа адсан тодорхойлох цагаа 2 цагт сонгох уу? Нэвтрүүлэг маань өөрөө 1 цаг юм чинь. 1 цаг сонгочвол хөө гэж хэлнэ. Тийм батлаар өшөө 2 цаг сонгаад нэвтрүүлэг дууссан гэсэн та үзэж байгаа бол комент хэсэгт бичиж болно. Тэгээд энэ адстангаа шалгуулахдаа бид бүхэн болохоор таны бодож байгаа, таны тодорхойлолтоор Монгол хатан ухаан гэж юу вэ? Хатан ухаан эмгтэй хатан хүн ямар ухаантай байвал хэрэгтэй вэ гэдэг асуултын дагуу Монгол энэ комментэндээ үлдэх хэрэгтэй. Тэгээд заавал номон дээр гарч байгаа хаттын жишээ биш. Таны үзэж байгаагаар таны бодол тохиолдсон тийм. Одоо гэдэг нэг дав туулахдаа энэ асуудлыг би ийм аргаар альсгүй ингээд миний ээж ч гэдэм үү, миний эгч ч гэж болно тийм. Тэгээд хатан ухаан. Эсвэл эхнэрэн ч юм уу яг л энэ яг Монгол оо Монгол хүний Монгол хатан ухаандаа гэж мэдэрсэн санагдсан зүйлээ бидэнтэй хуваалцаарай гэж хэлэх байна. Заавал үнэхээр гайхалтай өрмөц жишээ биш энгийн зул энгийн багтаа бас тамин байдаг. Зүгээр эхнэр нь нэг жижигхэн хувцсыг аваад ялангуяа сүлүүд юм хүмүүс өөрөө хувцсыг хэрэглэх шаардлагагүй хүүхдүүдтэй жижигхэн болгож хийж өгдөг ээжүүд сүлүүд маш их болсон. Тэр ч гэсэн эмэгтэй хүний уран чанар хатан ухаан тиймэрхүү зүйлээ цэцэн битсэн болно. Заавал маш томоор эртний түүх суддаг тийм хүн дээр хүлээж аваад шаардлагагүйгээр энгийнээр хатан ухаан эмэгтэй хүнд байх хэвээр шинж чанарын тухай та комментсэд үлдээгээрэй. Тэгээд сая аригч гам мэт тийм шинж чанар гэд ярьж байхад сая хуулсан шүү. Нэг ихч маань санагдчихээн хүүхдийн ха багцсан өмсөр
хөөхөн тоглоом ингээд өгцөн. Тэгээд тэр аягүй хөөхөн. Тэгээд ер нь хүүхдүүд аягүй амархан тоглоноос бас өйдөчдөг штэ. Тэгээд тэрийг хичнээн хувцсан байсан чинь тэр хөөхөд тэрийг тоглоомгийн харж байгаа лэр бас дахин хэрэглэлт болоод аягүй аригч гамж санагцсан. Тэгээд гих мэдчлэн ингийн боловч танд үнэхээр ямар ухаалаг юм бэ гэж санагцсан зүйлсээс хуваалцаарэ. Аха тэгээд энэхүү боломжийг одоо тийм энэ уралдааныг дамжуулаад өөрөө юм боломж олгоод хин нэг нэг урамшуулах тийм сайхан цаг болгож байна шүү дээ. Хин нэг нэг дуурдж тэ. Тэгээд түүн зариулаа хідэн мөр шүлэгч хийж болно. Тийм шүлэгч хийж болно. Дөрвөн мөрт тийм эсвэл гой богино хэмжээний өөрөө өөрийн зохиосон өгүүлэгч байсан болно. Тэг тэр өөрийнхөө дамжуулах гэж байгаа зүйлээ ямар хэлбрээр байсан ч болон бидэн та явуулаарэ гэж хэлэхэ. За тэгээд өнөөдрийн маань нэвтрүүлэг ингээд ерөнхийдөө дуусж байна. Тэгээд бид шинэ манд зэрэг хоёлаа яа. Гурвлаа энд сүлд ирсэн комментод уншия. Jonathan Гантлаг, вау, манай энэ хөш ямар мундыг юм бэ? Төрөний нөгөө нэг шүлгийг уншаад битсэн сэтгэл байна. За тэгээд Кёнмин гэдэг хүнээд Монгол олон хаттын талаар сонслоо. Хатад болгон өөрөөр төвхтэй боловч хатуу тууштай зан чанар төвчээртэй байдал эвтэй байдлынхаа төлөө хурц ухаанаараа бүгд холбогдож байгаа санагдлаа. Тийм шүү тий. Баярлалаа танд. Гэрлэн норчмалэр голынх нь ямар хөөр хийм бэ? Хээ хээ сайн угаант яг таны тэндэг хүн байж таарлаа. За баярлалаа. Та атгаж байгаа маань хатан ухаа. Хатан ухаан бол хатан ухаа юм аа гэсэн юм шиг. Тэгээ өөрөшөө би та биднэрөө комент үлдээгээр нэвтрүүлэг маань дууссан ч гэсэн нэвтрүүлгийн доор таас комент үлдээх бид нэр 2 цаг сунгацсан байгаа. Магадгүй бас энэ их чухал юм чинь бодох хэрэгтэй. Найруулах хэрэгтэй гэсэн бодлын үднэс бид нэр цагаа 2 цаг сунгаж яана таас идэхтэй оролцоорой. Тэгээд нэвтрүүлгийн дундуур ч гэсэн маш гоё шүлэг бичсэн, сэтгэл бичсэн та бүхэндээ баярлалаа. Өөрөшөөлээд бид нэр та бүхний хүлээж байгаа шүү гэдэг хэлэхтэй баяртай. Тэгээд отгож байгаа гэдэг хүмүүс маань комент байгаа дээр тасалсан байсан бололтой. Аа за за. Хаадын хажууд хамтран зүтгэгч хэмээн дахиад нэг комент орчиж байна. Үнэхээр эмгтэй хүн хатан бол хамтран зүтгэгч. Тэгэл хайхаа. Найдвартай түнш артал өртлөг боллоо шүү өнөөдөр яах тэ. Аха. За тэгээд ариун шиг сэдийг авах хүмүүс араараас гарч ирсээр байна. Хатуужил зүтгэлтэй хайраар гэж байна. За тэгээ манайхан нилэн итгэвтэй байгаад маш их баяртай байна. Тэгээд ерх сараас бид нэр шин дүр төрхөөр. Тэгээд бид гуравч удаа тэгээд хаттууд ярьсан болохоор тэднийг дуурайх гэж байна. Дээл өмсгөл нилэн хичээлээ. Тэгээд та бүхэн ч гэсэн нүдэндтэн ч гэсэн одоо сэтгэлд нь чимэг байсан бол нүдэндтэн насыг харахад гоё харагдсан байхаа гэж найдаж байна. Тэгээд ерх өдрүүдэд ирэх сард ч гэсэн таны хүлээлттэй байгаасаа бид нараас шин санаагаар шин санаачлагтайгаар гоё бас таны сэтгэлд тань чимэг болох бас нэгэн зүйлийг бариад хийхээр нэвтрүүлгээ яриад бэлдэж төлөвлөж байгаа. Тэгээд энэ оны турш ялангуяа 12 сарын турш сэтгэлийн чимэгтэй хамт байсан танд баярлалаа. Тэгээд маань нэвтрүүлэг маань болохоор 7 хоног болгоны даваагаргийн орой 8 цагаас явагдаж байгаа. Тэгээд та бүхэн бас цаг заваа гаргаад бид бүхэнтэй хамт байгаад суралцах зүйл байвал сураад бид бүхэн мэдээлэл өгөхийг хүсвэл бас комент хийсэхэд өгч бидэнтэй хуваалцаарай гэж хүсэж байна. Санал оноож байсан бидний одоо фидбек гэж ярьдаг штэ. Энийг ингэвэл сайн байна аа. Ингэвэл арай дээр юм шүүс. Зэмлэлийн үгээс ч бид нар хүлээж авна. Тэгээд юм балаар та ялангуяа сая 8 цаг гэдэг нь солонгос цагаар 8 цаг байгаа. Монгол цагаар бол одоо өвөл юм чинь 7 цаг байгаа. Өөр газраас үзэж байгаа таны хувьд өнөөдөр яг хідэн тэр газрыг тань хідэн цагийг мэдгэвгүй ч гэсэн та энэ цагийг нэг цагийн турш бид нарт амт шууд нэвтрүүлэх юм оролцож байгаарэ гэж хэлэх байна. За тэгээд нэвтрүүлгийн өнөөдөр энэ хүргээд өндөрлөе гэж бодож байна. Өөрөглөлн та бүхэн комент үлдээгээрээ бид гурав хүлээж байгаа шүү. Тэгээ бас явуулахд бэлэн бид нар өөрөглөлн бас шуудангаар явуулах боломжтой тантай хувьд нь холбогдоод таны бэлгийг хөргөх болно. Тэгээд дарахсан монголчууд учраас та дэлхийн хаач хэсэн хамаагүй бидэнтэй холбогдоод энэ зүйлд хамтдаа оролцож сайжруулж байна. Тэгээд нэвтрүүлгийнхаа ураг хэлээд хамтдаа төгсөхөө. За баярлаа. Сонсоод сураад сайхан амьдарцгаая. Баяртай. Баяртай. Жилийн дараа уулзъя. Яа. Өнөөдөр 2017 онд уулзъя.